Монгол коммент нэвтрүүлгээрээ монголчуудын ичнээ танилцуулсан сэтгүүлч Батбэлэг сүүлийн хэдэн сар нэвтрүүлгээ хөтлөөгүй. Учир нь түүний эхнэр Наран Бэлэг зөөлөн эдийн хавдар туссан тул Солонгос улсад эмчилгээ хийлгэж байгаа юм а. Зөөлөн эдийн хавдар гэхийн өвчин эдгэрдэг өвчин бөгөөд Тайланд болон Солонгос эмчнэр эмчлэх боломжтой гэдгийг илэрхийлсэн байна. Үүнийхэн дагуу Солонгос улсад эмчилгээ хийлгэж байгаа юм а. Одоогоор Наран Бэлэгт химийн тариа хийлгэж байгаа хамтран зүтгэгч найзууд нь өнөөдөр хэвлэлийн хурлын үеэр хэллээ. Батбэлэг тусалцгай хэвлэлийн хурал шийдлэн цогт гэрэл Монгол коммент нэвтрүүлгийн хөтлөгч Бүрэг Жаргал, Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэлийн удирдах зөвлөлийн гишүүн Жаргал сайхан нар оролцсон. Тайландын Бөмбөрөн гранд эмнэлэгт эмчилгээ онцлогоо хийлгэж багагүй хугацаанд бол байсан. За тэгээд уг одоо ханых нь бас хүнд өвчнийг эмчлэх боломжтой хоёр газар хариугаа өгсөн. Энэ Тайван, Солонгос хоёр байсан. За тэгээд одоогийн байдлаар Батбэлэг маань Солонгос улсад очоод за нэг сар орчим хугацаа болж байна. За уг хүн маань бас өөрөө олон хүн мэдэгдээд яг уу бас найз нөхдийнхөө өрөөнд өөрийнхөө чадах чинээгээр ингээд энэ одоо аюултай өвчнийг гаталж давъя гэсэн ийм одоо сайхан гэр хүний одоо сэтгэлийн тэнхээгээр энэ асуудалд бол уг нь хандсан. За бас найз нөхдүүд нь ч гэсэн бас чадах чинээгээр оролцож хамжилж дэмжиж байсан. За тэгвэл бас өнөөдрийн байдлаар бас эмчилгээний зардал маш өндөр гарч байгаа. За мөн цаашид бас урт хугацаанд эмчлүүлэх ийм одоо зүйлсүүд тулгараад байгаамаа. Тэгээд бид бүхэн бас бэлгээдээ хэлж ятгаж бас ойлгуулж гуйжээж энэ удаагийн хэвлэлийн хурлыг бас зохион байгуулж ингэж олон нийтэд ер нь хандхан зөв юм байна гэдэг үднээс өнөөдрийн энэ одоо хэвлэлийн хурлыг хийж байгаамаа. Бэлгээтэйгээ олон жил хамтдаа ажиллаж сайхан үерхэж нөхөрлөж байгаа бид одоо мэдээж одоо энэ танхимд байгаа бүх хүн бэлгээтэй маань сайхан найз нөхдөд харилцаатай байгаа. За бас зовх цагт нэгэндээ тус болдог монгол хүний гайхамшигтай сайхан одоо сэтгэлийн энэ одоо хандваа бас анд нөхөртөө бүгдээрээ бэлгэлье өгье гэдэг үднээс зохион байгуулж байгаа. Ингээд орой болгон Монголын ард түмэнтэй шудраг үнний дуу хоолой болж ард иргэдийнхээ бас хэлий гэсэн үгийг төрдөө түмэндээ хүргэж явдаг энэ сайхан залуудаа бүгдээрээ туслая. 1-р сарын 8-наас эхлэж хүлээ аваа явуулсан. За одоо нийтээ 3 сарын хугацааг өнгөрүүлж байна. За энэ 3 сарын хугацаанд бол ТV телевизийн зүгээс бэлгээгийн ар гэрийнхэнтэй байнгын холбоотой. За бэлгээтэй өөртөө нь бас байнгын холбоотой ажиллаж одоо хамгийн эхний эмчилгээнд явах төр дэмжлэг санхүүгийн бодит тусалцаануудыг байгууллагын зүгээс хамт олонныхон зүгээс бас үзүүлээд ирсэн. За ингээд өөрийнх нь зүгээс бас хэлэхдээ за одоо нэг олныг хамруулж явах вэ? Энэ асуудлыг би ингээд болох баха гэдэг ийм ихтгэл найдвартайгаар явсан боловч өвчин гэдэг бол ямар нэг байдлаар хүний санснаар бас идэгж сайхан болохгүй юм байна. Тийм учраас яа харахгүй одоо санхүү гэдэг зүйлдээ хязгаарлуулж байгаа учраас яг ийм хөө тусламж дэмжлэг одоо яг хэрэгтэй болж байгаа энэ үед нь бид бүхэн туслах хэрэгтэй болов мэрэгжил нэгт нөхдүүд за дээрэс нь энэ нэвтрүүлгийг гүйцэтгэх бэлгээд дэмждэг энэ хүмүүс бас туслах байхаа гэж бодож байна. За тэгээд ерөнхийдөө бол химийн тарианд орсон гэсэн юм хариулт эрүүл мэндийн байдал бэлгээгийн гэр бүлийн Наран Бэлэг гээд бүсгүй байгаа. За энэ хүний хувьд бол хор тавдар гэсэн онцтой. За дээрэс нь химийн тарианд орсон гэсэн эрүүл мэндийн нөхцөл байдал нь яг ийм нөхцөл байдалтай байгаа учраас санхүүгийн бас нэлээд их дарамт шахалт ирж байна. Тэгэхээр энд нь бас тусалъя гэсэн юм. Одоо бэлгээ өөрөө Монгол коммент нэвтрүүлгээр яг иймэрхүү зовлон бэрхшээлд учирсан олон хүмүүст бас туслахыг уриалсан ийм цагталцаанаа сэтгэл мэдээллүүдийг бас хүргэж ирсэн. Тэгээд ингээд олон хүнд бас тус нэмээ өргөж ирсэн энэ сайхан нэвтрүүлгийнх нь
буян одоо эргээд бас ирэх байхаа гэсэн юм итгэл найдвартай байгаа. Бат хэлгийн хувьд олон нийтэд их нэрийн талаараа өвчнийг мэдэгдэхийг хүсээгүй байна гэвч дахин эмчилгээ хийх шаардлагатай болсон тул найзуудынхаа хүрээнд тусламж хүссэн бөгөөд найзуудынхаа зөвлөсний дагуу энхүү тусламж хүсэж байгаа нь юм а. Монгол комед нэвтрүүлгийн хөтлөгч Батбэлгийн эхнэр Наран Бэлэг маш ховор тохиолддог зөөлөн эдийн хорт ховдроо онцтой бүгд найрамдах Солонгос улсад дэмжлүүлж байгаа юм а. Оны өмнөхөн Тайландын Буменград эмнэлэгт онцлогоо шинжилгээ хийлгэж 2 удаа Тайланд улсад хагалгаанд орсон байна. Зөөлөн эдийн гэдэг нь маш нарийн эсийн төвшөнд үйлсэн хавдар гэж ойлгож болох юм а. Одоо Наран Бэлэг химийн тариа хийлгэж байгаа. Нэг удаа тариулахад 5 сая 400 мянган вон буюу 9 сая 500 мянган төгрөгийн орчим үнэтэй байдаг гинэ. 6 удаа 21 хоногийн зайтай энэ тариаг хийлгэснээр нэг курс эмчилгээ болдог байна. Одоогоор жил гарангийн хугацаанд эмчилгээ хийлгэх шаардлагатай байгаа. Өнөөдөр хүртэл 110 сая төгрөг зарцуулагдсан бөгөөд эмчилгээнд нь одоогийн байдлаар л гэхэд 150 сая төгрөг наад заахын шаардлагатай байгаа юм а. Тиймээс өнөөдөр хамтран зүтгэгч үзэг нэгт найз нөхдийн зүгээс элэг нэгтэн монголчуудаас Батбэлгийн гэр бүл туслахыг хүсэж хэвлэлийн урлагийг зохион байгууллаа. Үзэгч та бүхэн доор гарч байгаа дансаар хандив хэлэх боломжтой бөгөөд мөн түнчлэн Батбэлэг тусалцгай пэйж хуудасаар дамжин түүнтэй өөртөө холбогдох боломжтой юм а. Өдрийн тойлд уян мэдээллээ.